Энэ 19 дээр нэг ийм өгүүлбэр явж байгаа. Төсөвт орлого оруулсан татварын алба, татварын улсын байцаагчид засгийн газрын шийдвэрээр мөнгө урамшуул олгох гэдэг. Тэгэхээр энэ миний ойлгож байгаагаар болвол за татварын албыг ч яг засгийн газар харьяа агентлаг гэдээ бас ч татварын алба чинь татварын ерөнхий газар гэдээ бас байгаа шүү дээ. Энэ мөнгө урамшууллын хувийг тогтоогоод өгчих юм бол өдрө болгон засгийн газрын хурлын шийдвэр хүлээгээд эмэрг байхгүй. Сая ядаж өөрчлөл болгон ч юм уу. Тэгэхээр энэ мөнгө урамшуул гэдэг нь юу гэж үзэж байгаа юм бэ? Тодорхой орлого олоод тэдний тэдэн хувь гэдэг ингээ хуулийн дээр нарийн тодорхой заахгүй болвол засгийн газар чинь өөрөө төрийн байгууллагатайгаа яриад нэг хэсэг нь өнөөдөр юу гэдэг нь торгуулийн мөнгөөс татварын мөнгөөс ашиг олъё гэдэг хүмүүсийг тамлан зовоодаг, нөгөө хэсэг нь бол засгийн газрын хуралдаан өдрө болгон шахуу хийх гээд байгаа юм биш үсттэй гэдэг ийм зүгээр бодлоо. Хоёрдугаарт нь татварын ерөнхий хууль дээр энэ өртөө татвар төлөгчийн улсын хилээр нэвтрэх эрхийг татварын албаны хүсэлтээр төтгөлзүүлэх асуудлыг хууль тогтоомчтой нийцүүлээ өөрчлөх гэдэг нэг ийм юм яваад байна л да. Татварын өртөө бол Монголоос гарч болохгүй гэдэг иймэрхүү ойлголт гэж би үзээд байгаа. Гэхдээ тэгээд энэ чинь их зовлонтой шүү дээ. Өртөө өргүү гэдгийг чинь явж эцсийн эцс шүүхэл тогтооно л доо. Тэгээ өртөө хүн болгон гарахгүй гэх юм бол эн чинь одоо Монгол улс чи одоо юу болох юм бэ? Онцгийн хэмжээ мэмжээ ине тэр бол би бас ойлгоно л доо. Нэг 5 сая, 3 сая, 4 саяын төлөө эрүүл мэндийн шалтгаанаар гадагшаа дотгошоо явж болохгүй болчвол яах юм бэ? Энэ чинь Монгол улс чи эргчлөөт орон шүү дээ. Энийг бас нэг анхаараач гэдэг би бас энэ дээр ямар байр суурьтай байгаа юм бэ гэдэг би мэдмээр санагдаад байна л да. Энэ чинь арчлсан орон биз дээ. За дээрэс нь өртөө татвар төлөгчийн авлагыг битүмжилсэн хугацаанд өртөө татвар төлөгч гуравдагч этгээдтэй байсан гэрээ хэлцэлд өөрчлөлт оруулах дуулцгур болох асуудлыг хориглоно гэдэг. Гэхдээ энэ чи одоо татвар Монгол улсын үндсэн хуулийн дээр татвар төлөгч гэдэг чинь хувь хүн өөрөөгээ заасан байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол хуулийн Монгол улсын үндсэн хуулийн дээр юу гэх юм бол эргэцүүлэн субъект байна гэж байгаа. Альваа хэрэг нь бол татвар төлөх үүрэгтэй дээрэс нь эргэцүүлэн субъект байна. А гэтэл энэ маань өөрөө нөгөө цаад хуулийнхаа утгаар бол гурав дахь этгээдтэй юу хийх нь энэ одоо аж ахуйн нэгжид ямар хамаатай юм бэ? Энэ одоо татварын байгууллага ингээд монохол болсон юм уугүй юу гэдэг. Тэгээд дээрэс нь би нэг чухал зүйлийг бас асууя гэж бодоод байгаа. Энэ хуулийн байгууллагын болохоор энэ татвараар эрүүгийн хуулинд өөрчлөлт оруулж энэ татвараар ял шийтгэлийн бодлогыг нэмэгдүүлэхгүй бол болохоо байлаа гэдэг. А гэтэл шудраг усын хонгилын чинь гол одоо юм чинь тэр шүү дээ. Тэгвэл гэвэл хүн байвал хэрэг нь олдно, хэрэг нь олдохгүй татвар олдно гэдэг. Бичгэл байгавал ямар нэгэн байдлаар 5-10 жилээр ял өгчдөг. Одоо энэ хуучин эрүүгийн хуулийн тийм өөрчлөлтөө нэмэгдүүлж оруулсан уугүй юу? Татварын ерөнхий хуулиас аваад дагалдах хууль хэдийгээр одоо хилцээгүй байгаа ч гэсэн та нар энэ бодлогоороо тэгж одоо эрүүгийн ял шийтгэлийн бодлогыг нэмэгдүүлэхээр оруулж ирсэн үгүй юу? Хуучин хуулиараа хэвээр байгаа юу гэсэн ийм тодорхой асуултуудыг асууя. Баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Ч Хөрл Баатар сангийн сайд чуулганд оролцсон юм уу? Б Гамбат сангийн амны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын дарга. Тэлмүү сангийн амны төсвийн орлогын хэлтсийн дарга. Зая Бал татварын ерөнхий газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэж өгөө татварын ерөнхий газрын дэд дарга. Зогт Жаргал татварын ерөнхий газрын татварын орлогын газрын дарга. Инг Чавхлан татварын ерөнхий газрын татварын удирдлага хамтын ажиллагааны газрын дарга. Тэнгис татварын ерөнхий газрын татварын хяналт шалгалт арга зүйн газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэж. Болдоотар татварын ерөнхий газрын хуулийн хэрэгжилтийн ханх газрын дарга. Цогт Наран татварын ерөнхий газрын улсын төсвийн орлого хяналтын газрын орлогын хэлтсийн дарга. Мөнх Цул сангийн яамны төсвийн орлогын хэлтсийн ахлах мэрэгжилтэн. Бэнхот сангийн яамны төсвийн орлогын хэлтсийн мэрэгжилтэн. Гал Одрах татварын ерөнхий газрын татварын удирдлага хамтын ажиллагааны газрын татварын улсын ахлах байцаагч. Мөнх Туул татварын ерөнхий газрын татварын улсын ахлах байцаагч. Алтан Цэцэг татварын ерөнхий газрын татварын улсын ахлах байцаагч. Бацаахан татварын ерөнхий газрын татварын улсын ахлах байцаагч. Болд татварын ерөнхий газрын татварын улсын байцаагч.
камерар харж болно. За асуулт нь ажлын хэсгийн ахлагч Батмөр гүшүү оруулна. Нэмэлт хэвэл ажлын хэсэг үлдэж байгаа. За Васан хүү гүшүүний асуултанд хариулъя. За миний асуултанд миний хариултанд манай ажлын хэсгийнхэн бас нэмж хариулна өстэй. За шагнал урамшлын асуудлыг бид нэр ажлын хэсэгтээ ярьж агаад байнгын хороонд, төрийн байнгын хороонд оруулсан. Би бас татварын ерөнхий газрын даргаар ажиллаж байсан хүний хувьд бол юу гэхээр татварын байсагчдын одоо цалин одоо хангамжийн хувьд бол ер нь одоо шүлжээгээр явдаг л да, ямар нэгэн одоо тийм нэмэгдлийн төр байхгүй. Аа улсын төсөвийг бүрдүүлэх их онцгой үүргийг гүйцэтгэдэг. Татварын байсагч нарын хувьд бол одоо өндөр ур чадвар, мэдлэг шаардсан их уухгүй юм ажиллах, ялангуяа хяналт шалгалт, татвар хураах, тайлан авах энэ үйл ажиллагаанд эрсдэл тооцох гэх мэт олон үйл ажиллагаанд олон одоо тийм мэрэгжлийн өндөр ур чадвар шаардсан юм ажил. Тэгэхээр үнэхээр Монгол улсын төсөвд бас их хэмжээний, онцгой хэмжээний одоо тийм төсвийн орлогыг оруулж байгаа ажилчдыг урамшуулъя. Ийм журмыг бол сангийн сайдын одоо тушаалаар шийдэе гэсэн ийм санал ажлын хэсэгтээ гаргасан юм. Тэгээд төсвийн байнгын хороондор очиад энэ дэмжигдээгүй. Одоо цаашдаа бол дэмий юм аа. Ер нь бол одоо ерөнхий явдаг жишгээрээ явъя гэж дэмжигдээгүй. Тийм учраас энэ санал бол тэр нэмэлт санал хураалтын тэр жагсаалтанд бол байхгүй байгаа. Дэмжигдээгүй. За нэгдэх санал байна. Нэгдэх хариулт юм. Хоёр дахь хариулт бол бас яг уу ерэн анх орж ирсэн татврын хуулинд засгийн газараас орж ирсэн хуулинд татврын өртөө аж ахуйн нэгжийн одоо олонх хүмүүсийг хилээр гарах юм хязгаарлалт хийх гэсэн юм санал байсан. Тэгэ энийг бол ажлын хэсэг байнгын хороондоо ярьж байгаа нийтлэг жишгээрээ тэр одоо ямар эрхтэй өнөөдөр үйлчилж байгаа ямар эрхтэй байгууллага тийм ээ цагдаагийн байгууллага, тагнуулын байгууллага гэдэг нь шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар гэдэг энэ одоо тэр дараалал энэ субъектүүд нь одоо хүсэлтэд тавиад шаардлагатай бол хууль нээцүүлээд авахар ингэж зохицуулагдаад явж байгаа юм аа. За бүтүүмжилсэн хөрөнгийн хувьд бол юу гэхээр бүтүүмжилж болно. Бүтүүмжилсэн хөрөнгийг тэр одоо өөрөөр хэлбэл бүтүүмжилсэн шаардлага одоо өөрөөр хэлбэл шаардлага тавигдсан одоо тэр шаардлагууд биелэгдэх хүртэл 3 дахь этгээдтэй одоо нэмж гэрээ байгуулах, худалдах, шилжүүлэх энэ харилцааг л одоо зэгцэлж байгаа ийм зүйл байгаамаа. Ер нь бол GAR гэдэг одоо хэлцээр байдаг, WEPS гэдэг байдаг. За тэр эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын тэр форум гэж байдаг. Аз намхан долоон улсуудын одоо тэр мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх эсрэг байгууллага гэдэг байгаа. Ер нь бол сүүлийн үед бол дэлхийн чиг хандлага ямар байна гэхээр татварын байгууллагууд бол бас зөвхөн онц юу юм зөвхөн татварын байгууллагууд дав ирэх болгож Явасан гүгшийн асуултанд хариулж байгаа. Давуу ирэх болох юм хандлагууд бол байгаа. Тэр давуу ирэхүүд нь бол зарим зөвлөдөөр ингэж хийж өгсөн байгаа. А хүний одоо эрхийг хязгаарлах, тэр одоо гадагшин дотгоч нь одоо явах юмдар бол одоо ийм зүйлийг хийж өгөөгүй гэдэг юм хэлье. Маш их олон асуулт байгаа учраас товчхон хариулт явах нь зөвтэй гэж үзлээ. Ажлын хэсэг 87 дугаар микрофоныг өгье. За татварын ерөнхий газрын татварын орлогын газрын дарга зөвч чаргал басан хөгшөний асуултанд хариулъя. За өртөө татварлагчийн хил нэвтрүүлэх үл нэвтрүүлэхээр бол хориг тавьж гяна гэдэг асуултанд хариулъя. За хуулийн төслийн 73 дугаар зүйлд бол бид нар за хоёр тохиолдлыг зэрэг хангасан байх юм бол өртөө татварлагчийг хил үл нэвтрүүлэхээр эрх бүхий байгууллагад хандах хэрэгтэй байхаар хандах хэрэгтэй гэж томьёолсон байгаа. За нэгдүгээрт нь бол тэр хил нэвтрэгч байгаа хүмүүс маань бол татврын үр төлөх хөрөнгөгүй байх. А хоёрдугаарт нь татврын үрийн хэмжээ нь 20 саяас дээш байх. Энэ тохиолдлыг бол хамруулж үзэж байгаа. За энэ бодит амьдрал дээр ямар асуудлууд үүсээд байгаа вэ гэхээр гадаад дотоодын хөрөнгө оруулагчид маань Монгол улсад татврын аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа явуулж байгаад за хэмжээний өрөнд орохороо бол бас хилээр гарч яваад эргэж ирэхгүйгээр татврын албан дээр бол хүндрэлтэй өр үсх ийм зохицуултууд ийм практик нэлээд байгаа учраас энтэй холбогдуулж бол хоёр шаардлагыг хангасан тохиолдолд гэдэг байдлаар томьёолж оруулсан байгаа. За дараа татврын өртөө этгээдийн үрийг одоо хоёрдогч, гуравдогч этгээдээ сурах гэж байна гэдэг энэ асуултанд хариулъя. За энэ дээр бол олон улсын
одоо татврын байгууллагуудын нэг практик байдаг нь бол татврын үр төлхөөс зугатах гэдэг явдал бол байдаг. За энэ зугатах гэдэг явдал нь яаж байгаа вэхээр өөртөө татвар төлөгч маань их хэмжээний татврын өрөнд ороод ирэхлээр өөрт байгаа хөрөнгө үйл ажиллагаа татвар ногдох зүйлээ бол бусдад шилжүүлэх замаар татврын үр төлхөөс зугатдаг. Тэгэхээр энэний хаалтын зохицуулалтууд энэ бол 56 дугаар зүйл дээр оруулж өгсөн байгаа. За ажлын хэсэг дээр бол үнэгүй хит баг үнээр хөрөнгө шилжүүлж авсан этгээд татврын үртэй этгээд шилжүүлсэн байх юм бол зөвхөн тэрүүгээр хязгаарлах байдлаар бол зохицуулсан баг. За энэ юу хэлж байгаа вэ гэхээр зүгээр одоо хоорондоо бизнесийн харилцаатай хоёр хүний бизнесийн харилцаатай холбоотойгоор хоёр төшийн үр өгөөл хэлгэлгүй зөвхөн үр төлхөөс зугатах зарилгаар хөрөнгөө бусдад шилжүүлсэн бол тэр үр зүйлс зугатах үйлдэлд хамтарсан хүний хөрөнгөний хит баг юм уу үнгүүгээр хүлээ авсан хөрөнгөнийх нь хэмжээгээр бол хоёр төшийн үр өгөөл хэлгэж байгаа. За баасан гүшүүд 1 минут нэмэл. Би одоо энэ татрын ерөнхий хууль маань бас бодлого яг гол үндсэн хууль шиг явдаг учраас дагалдах хуулийнх нь бас зарчмын дээр бас давхар ярихгүй болохгүй болчиход байна. Энэ эрүүгийн хуулийн санкцыг нэмэгдүүлж оруулж ирсэн үү үгүй юу гэдгийг л би бас асуугаад байна. Тий, энэ дээр бас тодорхой хариулж өгөөч. Ягаад гэхээр энэ бол хонглын гол одоо жинхэнэ шудраг усан хонглын чинь гол зэвсэг чинь хүн нэвэл хэрэгн олдно, хэрэгн олдохгүй бол татвар олдно гэд. Тэгээд олон жилээр хүнийг ялгалж ийсэн, зовоож ийсэн, хилмигдүүлж ийсэн тохиолдлууд бизнес эрхлэгчид их ярьдаг юм аа. Тийм учраас энийг өнөөдөр хэрхэн зохицуулахаар та оруулж ирсэн бэ? Баасангүй гүшүүн байнгын орооны санал дүгнэлттэй холбогдулж асуулт асууш. Энэ бол хилц хэсэгтэр асуудаг тань мэдхүн шин чанартай асуулт ба шүү. За ажлын хэсэг 87 дугаар микрофон. Төрийн өрхий газар зохицуулагчаар бол за энэ хуулиудыг дагуулж оруулж ирсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг бол засгийн газараас татаж авсан баг. Тэгэхээр одоо эрүүгийн хариуцлага байхгүй гэж ойлгож байна. За Гамбатар гүшүү асуулт асууя. За хуулиудыг багцаар нь хилдэж байгаа гэж